Төчний 99 жилийн ойг тохиолдуулан батлан хамгаалгын сайд их болт салбарынхаа хамгийн өндөр настай Ахмад Бурлуудтай гэрээр нь очиж хүндэтгэл үзүүлэн баяр хүргэлээ. Эх орон тусгаар тогтнолынхоо төлөө залуу өдр насаа харамгүй зориулж авсан эдгээр гурван бурлын хамгийн өндөр настай Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн Данзангийн Дугар Сүрэнгой за өдгөө 95 настай тэрээр цэргийн дуу бүжгийн чуулгаар овоглож холимог найрал хөвчмийн үнцгийг тавьсан. За мөн цэргийн бэлтгэл хушууч цолтой юм байна. Урлагийн гавь зүтгэлтэн Дугар Сүрэнгийн 1921 оны Ардын хувьсгал нэртэй симфон удирдахл Монголын үзэгсэн сарангол симфон цэргүүд дуулж байна цэргийн хүлээ зэрэг олон арван алдарт бүтээлийн эзэн юм байна. За түнд Түүнд батлан амгалын сайд инх болт халахын голын байлдааны ялалтын түүхт 80 жилийн ой медаль гардуулан баяр хүргэлээ. 1941 оноос эхлээд Дойрон чатарт кадранет гэдэг ийм хөгжмийн зэмсэг нэгдэг байдаг кадранет тийм тоглолтдаг болсон юм байна. Тэгээд Монголд нөгөө симфонаар хөгжим анх байгуулагдахад анхных нь симфонаар хөгжмийн нэгдэг байдаг кадранет гэж тоглолт болсон юм даа. Аппен цэргийн алдарын батар туга гэсэн магтуу үчээд. Найр төгжмтэй юутай хоортой бүжигтэй ингээд тэгээд концерт концерттэй хэрэг тэгээд батлуулаа бол тэ. Тэгэж чинь одоо соёлын цэргийн улсрын газрын концерт чи хэнтэг байлаа л да. Хэнаа тэгээд батлцсан. Тэгээд тэр магтуу маань чи үлдэгдсэн. Тэгээд намайг 40 жилийн ойгоор урлагийн гавь зүтгэлтэн цолоо. За мөн ардын жүжигчин урлагийн гавь зүтгэлтэн хөчмийн зохиолч Пүрүч Авийн Хаян Хэрва цэргийн хөчмийг мэрэгжлийн төвшөнд хүргэж найрал дууны ангийг эрэгтэй найрал дууштай анги болгон өөрчлөн шинчилж үлгэр жишээ үлээвэр найрал хөчмийг мэрэгжлийн уран бүтээлийн байгууллага болгоод ихээхэн хүчин зүтгэл гаргасан мэрэгчлэлт юм. За түүний зохиолсон цэргийн нөхөр цэрэнтэйгээ хонгор нутаг зэрэг олон уран бүтээл нь олон нийтэд төгсөн төдийгүй дэлхийн 100 гаруй улсын төрийн дуулыг үлгэр жишээ үлээвэр найрал хөчмөнд удирдан тоглуулсан удирдач юм. Насны мэгжил ухтай зүгээр сууж болохгүй. Тэгээд шавнырынхаа номыг редакторлаа бас доктор, магтер, магистр хийж байгаа улсын ажлыг зөвлөөд. Ингээд ер нь над бид ажил тасрахгүй шүү. Ер нь одоо ингэсгээд юм хийгээ суугаад байна. Тэгээд тэр нь ч над бас суугаад байна. Ингээд байж хэлсэн. Сая 3 сая нэгэнд би 85 хүрсэн. Багш маань, дугуурсан багш маань 95 хүрсэн. Цай бид нар дайраад ирлээ. Аа болжтэй. Тий, эхлээ багшаар нь орё даа гэж өгдөө. Ашгүй тий, ашгүй. За, хөөе. Энэ биний найруулсан Монгол улсын төрийн дуудлын. Аа, за тий. Өдөр төрөн. Ачаа. Манай батлан хамгаалах салбар гэдэг чинь одоо хиймэрлэг салбарын нэг шүү дээ. Дандаа одоо хиймэрлэг сайхан улсуудад ажиллана. Ийм одоо мундаг салбарт одоо манай инкод манай одоо ажиллаж байгаа явагдал. Би бол туйлын савд их баяртай байдаг юм. За батлан хамгаалгын сайд инх болт чөлөөнд буй хошууч генерал Дугар Сүрэнгийн очлоо. Баг эдэр наснасаа Монгол ардын аримтай ажил амьдралаа холбож цэргийн улс төрийн газар хилтэс олон жил удирдах албан тушаал амьдралынхаа 67 жилийг батлан хамгаалах салбартаа үдсэн энхүү хүн 90 нас хүрч байгаа бэлтгэл хошууч генералын гимблийн Дугар Сүрэн юм. Тусгай үүргийн нислэгээр ирж тусгаарлагдсан иргэдээс коронавирусын халдвар илэрсээр байна. Өчигдөр орой энэ тоо 5-д хүрээд байсан бол өнөөдөр өглөөний байдлаар дахин нэгээр нэмэгдэж 6 боллоо. Өдөр бүр сөрөг гарсан мэдээлэл хүлээж авдаг байсан.